Намаа цэвлүүлж ярьстранууд 2009 оны 1 сарын 12-ноос 2 сарын 25-ны хүртэл таны сэтгэлд хоногдсон кино дурсамжийг санагдуулан дуртай кино, дуртай ресторант тань амлах өвөрмөц саяын үргэлжлэх боллоо. Та цогтойч кинонд орж хүчирхэг баатруудын сэлэмжиж шарсан амтлах барбекю, зууш, сархад тэргүүдний тэнгил хүртэл. Оюутан цагийн мартагдчихгүй намрын мартахааргүй зоогийг модерн намаацд зооглоор. Говийн зэрэглэний тухай ам булаалдан ярилцаж хүмүүстэй шив шарсан авиргыг зөвхөн манайд л амтлаарай. Таны дотны хүндээ би чамд хайртай гэдэг үгийг хэлэх халуун дулаан орчныг бид бүрдүүлж өглөө. Шөрэкийн хөгжилтэй эвлүүдийг дурсан ярьж Кавказ шарлаг амтад хоол зоглох боломж манайд байна. Оролтой талтай хоёрын хийсэн ам авраг халуун шилтэй хүн шиг хоолыг амтрахан зооглоно. Хэрлэхэг зоригт их орончдынхоо идэ ундааг бид эндээс бэлддэг. Хар сувд нэрэл морцсон далайн дээр эмчид Детройт баранд буудсан байна. Жактай хамт наригцгаая.